За би энэ хувийн нэшлиг бас дэмжиж байгаа маа. Үнийг хэлэхэд одоо иргэдийн зүгээс бол хамгийн их хүсэж байгаа зүйл бол цалин тэтгэврээ нэмэхгүй мó гэд. Түрүүн өнөрөө дараа бас төрийн наримчгийн дараа бас хэллээ. 18-аас 20 онуудад бид нар жил болгон инфляцтай уялдуулж бол нэмжээсэн. Ковидос үдээс төрийн албан хаагчдын цалин тэтгэврийг бид нар инфляцтай уялдуулж нэмжээсэн. За үүнээс хойш энэ ковидын нөхцөл байдал энэ төргээд энэ тэтгэр мэтгэр бол нэмэгдсэнгүй. За гэхдээ бид нар ялангуяа тэтгэврийн том реформ маань орж ирээд суур тэтгэврийг нэмэх юм байна. Тэтгэврийн зөрүүг арилгах юм байна. Тэтгэврийн зөрүү гэхээр хүмүүс ингээ бүгд их одоо хүмүүс адилхан тэтгэвэр авах юм шиг ойлгохт одоо энэ нь болохоор яг ижилхэн одоо 20 жил ажилласан хоёр хүн 90 оны эхэн үед гарсан хүн сайхан гарсан хүний зөрүүг л ерөнхийдөө бол одоо арилганаа. Улс бол өнөөдөр таны хөдөлмөрийг адилхан үнэлнэ гэсэн энэ гол зүйлүүдийг бид нэр хийх ёстой юм аа. Тэгээ бид нар одоо ингээд байгаа юм салбарын яам аа. Улсын хурлын гишүүд биднээс шаардаад байгаа. Гэтэл та бүхэн болохоор бид нар ингээд энэ тэндээс нь ганц хоёр зүйл заалтын өөрчлөлгөөр өргөн барьхаар нэгдсэн журмаар засгийн газар өргөн барина гэдээ ингээд хүлээгээд одоо бид нар бол хараг 2 жил хүлээж байна. Нийгмээс бол хамгийн их хүлээлттэй байгаа хуйлаа. Тэгээд зарчмын хувьд бол би бүрэгдэрч гишүүний гаргаж байгаа энэ 7 жилийг 5 жил болох гэдгийг бол дэмжиж байна. Тэгээд одоо хэрхэн яаж шийдвэрлэх юм байгаа. Бид бас энэ хувийн тэтгэврийн сангийн одоо хуулийг өргөн бариад бас одоо бараг 2 жил хүлээж байна. Тэгээ уг нь бол улсын хурлын гишүүд бид нар энэ тэндээс нь ингэж одоо имтэлж авч улсын хурал одоо хилцэх биш энэ том тогтолцоог тэр аяарын шинжлэх энэ том ажлыг үл хийх ёстой. Хэдэн том шинжлэлийн реформын ажлуудын нэг бол үнийг хэлэхэд бол энэ нийгмийн татхлын багцхойл байгаамаа. Тэгээд энэ ажлаа одоо яаралтай хэдүүлээ хилцэж яаралтай иргэдийн амьдралд хүрэх нэг тэтгэвэртэй болох энэ асуудлыг ярихгүй бол бид нар энэ ядуурал өвчлөл тэгэхээр хөгжлийн өнөөдрийн яг төцөл байдал бол үнийг хэлэхэд бол яг ийм байна. Тэгээд одоо засгийн газар таа өхнийг л хүлээж авах шүү. Үнийг л одоо хэлэх гээ. За, содмын чинь